Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд басейн байрна 3.5 тэрбум гээд тавьсан байгаа юм. Сэлэнг аймгийн Сүхбаатар суман басейнтай, яг одоо басейнтай. Өнгөрсөн 2 жил нэг ч хүн орч чадаагүй ковид гээд. Нэг суманд 2 басейн хэрэгтэй юм уу? Энийг ерөөсөө ойлгохгүй байна. Аймгийн засаг дарга яриад энийг чинь дахиад ажилуулах гэж хідэн хүн бид нар ажил даавн урсгал зардлын даахгүй. Манад басейн хэрэггүй, зөндөө хэрэгтэй юм байна. Тийшээгээ одоо шилжүүлж өгөөч гэсэн ийм асуудал тавьсан байгаа. Үнэр болор гишүүний одоо ирүүлсэн саналын дагуу байгаа. За энд бол хүүхэд ин одоо хүүхдийн хөгжлийн усан басын сургалтын төвийн байрлага гэдэг маань өөрөө 1.7 тэрбум. Энд бол илүүтэй нөгөө олон нийтэд чиглэсэн тэр одоо байгаа басын гэхээс илүүтэй яг хүүхэд нэран одоо тусгаалсан одоо юм жижиг басын за мөн сургалтын одоо энэ төв ихчүүдэд зориулсан юм агуулгаар энэ сургалтын төвийн байрлагыг оруулж ирсэн байна. Тэгээ хилцүүлгийн явцад гишүүд маань одоо нэг тойрогоо сонгогдсон хүмүүс бас ярилцаад илүү одоо басэнийн хасах сургалтын төв болгох гэдэг юм одоо яг тэр агуулгаар ярилцаж болох байхаа гэж үзэж байна. Сэлэнг аймгийн Сүхбаатар хотод өнөр болор одоо миний бие одоо миний санаачлагаар энэ ковидын дараах нөхөн сэргээх хөгжил сургалтын одоо цогц төв барьж байгуулахар төсөвт оруулсныг одоо зориуд гуйвуулж харлуулж зөвхөн басэнийн мэтэр ойлгож зохион байгуулалтаагаар одоо тарааж байгаа зарим гишүүдэд үнэхээр харамсаж байгаагаа аль бие сурд илэрхийлье. Бид ер нь хизээ энэ асуудал шинжлэх ухаанчаар ханддаг болох юм бэ? Хизээ ард иргэдийнхээ байрнаас одоо асуудал ханддаг болох юм бэ? Энэ төвийн гол үйл ажиллагаа нь ковид тусаад одоо эдгэрсэн гэж имжилгээнээс гарсан боловч шаналсаар байгаа ард иргэдийн имжлэх л одоо асуудал байгаа юм л та. Үжээ усан басын байгаа байхгүй юу? Тэгээ хоёр дахь нэг суманд хоёр дахь усан басын тавих ямар шаардлага байгаа юм бэ? Энийг ерөөсөө ойлгохгүй байна. Одоо энэ хараа 3.5 тэрбум төгрөг гэж төсөвлөсөн. Оронд нь өчнөө одоо шаардлагатай дотор байр, за тэгээ сургуулийн спорт залны барилга өөр сумд зөндөө хэрэгтэй юм байгаа байхгүй юу? А гэтэл одоо хоёр дахь усан басын чинь одоо урсгал зардал нь гэж одоо аймаг суманд дийлэхгүй юм болох гээд байна.